Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2023 оны 7-р сарын 6-ны өдөр Улсын хурлын нэг яаралтай гомор өгөн мэдүүлсэн. Монгол хятадын 1955 оны хилийн төмөр замын хилцээр болон гашуун сухад ганц мод давнсан төмөр замын бүтээн байгуулалттай холбоотой авах арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын дэвслийг үзэл баримтлалын хүрээнд хилцэх эсэх асуудыг эдийн засгийн байнгын ороо 2023 оны 7-р сарын 6-ны өдрийн хурлаанаар хилцлээ. Төсөл санаачлагч нь шин сэргэлтийн бодлогын хүрээнд бомбын сэргэлтийн хэрэгжилтийг хангах, Монгол улсын олон улсын гэрээнд өөрчлөлт оруулах, олон улсын гэрээ хилцээрийн хэрэгжилтийг хангах, төмөр замын хилийн бомбын холбоотын техник эдийн засгийн үндэслэл зураг төслийн болон барилга байгууламжийг барих ажлыг эрчимжүүлэх, нүүрсний орд газрыг иж бүрэн ашиглах, эдийн засгийн өрөөгөөж тээвэрлэл экспортыг нэмэгдүүлэх хэрэгжилтэнд хяналт тавих зорилгоор тогтоолын төслийг боловсруулж өргөн мэдүүлсэн байна. Тогтоолын төсөлд батлагдсанаар улсын төсвөөс нэмэлт зардал шаардагдахгүй гэж төсөл санаачлагд үзсэн бөгөөд тогтоолын төслийг ди парламент цэгэмэн цахим сайтэд байршуулж иргэд олон нийтийн сандыг авч байгаа болно. Байнгын хорооны хурлаанаа тогтоолын төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн Хэ Ган Хуйг, Жэ Батэрдэн нар ганц мод өртөө хүртэлх төмөр замын суур бүтээц өмчлөгчийн төрийн өмчлөлт компани байх хэсэг, төмөр замын бүтээн байгуулалт хил дамнасан байгууламж нүүрсний квотын талаар асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дээрх тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцхийг дэмжиж улсын хурлын чуулган нэгдсэн урдаанд хэлцүүлэх зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын 1955 оны хилийн төмөр замын хилцээр болон гашуун сухад хил дамсан төмөр замын бүтээн байгуулалттай холбоотойгоор авах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлцэх хэсэг талаар эдийн засгийн байгууллагын санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг тав хүнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.